Ано. А байна, сайн байна уу? Тамир болортой ярэ. За, өглөөний мэндийг, амралтын өдрийн мэнд, мөн дээр нь танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Яа за байна ша. Яг одоо би тантай онлайн FM радиогоос холбогдож байна. Утастаа айдууны мэндчилгээ. Яг энэ цаг мөчид танд хаяглаад ирсэн байна. Тэгэхээр та утсаа барьж гаад мэндчилгээг сонсгоо. За тэгэхээр эзэг ормыг зарцуулаад утсаа барьж гаад сэтгэлийн өвдөлтөй сайхан аялгауд уутай мэдчилгээ танд хаяглагдаж ирсэн байгаа. Энэхүү мэдчилгээг хүлээвэн сонсоораа. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас хайртай ах Тамир Болортой таньдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Энэ хорвогийн аз жаргал эрүүлэх бүгдийг хүсэн ерөөй бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж байгаарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээр босгоно өндөр амжилт руу дандаа таамаг тэмүүлж байгаарай. Эрүүлэн их аз жаргалтай бүгдийг хүсэн ерөөё гэж энэхүү мэдчилгээг таны дүү хандаа заман оюун туяа гэж хайгалж илгээсэн байна. За тэгэхээр ахын өмөр гэсэн сайхан дууны хамтаар сэтгэлийн үгстэй хамтдаад энэ мэдчилгээг хүргэж байна. Тэгээд нэг дууг сонсоод бас эргээд бол зэтгэх үү? За тэгье. За тэгвэл тань зориулагдсан дууг хамтдаа хүлээвэн сонсъё. Аргадсан ухааны нөмөр алдаж явхад төшсөн амьдралын нөмөр алсаас зориуд очиход хайрын нөмөр ах минь ээ ингэрт нэр хэлж өссөн юм болхоо Эцэгий шөнөөр нь үнэрийг нь сондогсон Эргэх хорвоод дүүдэл бүхийсон Элэг нь холбоотой ханагар ах миндээ Нөмөртөн жаргач мөрөнг нь нэрхэд хэд Даран хүртэд ойрхан
эцгийн энтэй хайранд тань энэ хэн орчлон бүлээн байдаг шүү ах минь дээ нөмөртөн жарлж мөрөндөн дөрхөлхөт нархүртөн ойрхон ах минь эцгийн энтэй хайранд тань энэ хэн орчлон бүлээн байдаг шүү ах минь дээ баярлаа бид хамтдаа ахын сайхан дуутай хамтдаад Өнөөдөр төрс өдөр нөхөж байгаа хамгаас хайртай ах Тамир болортой зориулагдсан. Хоёр дүүгээс нэлгээгдсэн мэдчилгээ гинхүү дамжил хөргсөн бол мэдчилгээнийхээ эзэнтэй бас дахин холбогдлыг үсэх гэж байна. За. Ямар ч байсан дуу сэтгэлийн үгсийг бас танд хамтдаа зориуллаа. Тэгээ дүү нартаа хандж юу гэж хэлмээр байна? Аа баярлалаа. Өнөртэй амжилтсэн. Өндөр амжилт хүсье та. Төрс өдрийн минь сайхан баярлаарай. Танд сайн сайхныг хүсье. Аа баярлалаа. За баяр та. Аа